хүлээвч үзээрэй. Засгийн газар Рио Тинто компанитай хамтраад 5 толгой ордыг түшиглээд дулааны цахилгаан станц байгуулахаар болсон. Станц баригдсанаараа өмнө нь бүсийг эрчим хүчээр хангах бүрэн боломж бүрдэнэ гэж талууд үзсэн байна. За 5 толгой нүүрсний ордыг түшиглэж дулааны цахилгаан станц барих асуудлаар Рио Тинто компанитай хэлцэл хийсэн. За тухайн хэлцлийг засгийн газар дэмжиж шийдвэр гаргаад байна. Энэ бол түүхэн шийдвэр боллоо гэж эрчим хүчний сайд даваа сүрэн мэдээллээ. 5 толгой түшиглэн барих оюутлогоо 5 толгой ордыг эрчим хүчээр хангах 300 мегаваттын дулааны цахилгаан станц бол одоо 2023 оны 6 сард ашиглалтанд орохоор ингэж гэрээнд туссан байгаа. За өөр нэг чухал асуудал бол бид нэр одоо ирэх оноос эхлээд оюутлогоон эрчим хүчний хангамжийн асуудлын тодорхой хэсгийг бол дотоодоос хангаж эхэлнэ. Өөрөөр хэлэх юм бол одоо оюутлогоон хөрөнгө оруулалтын гэрээний хүрээнд хүлээсэн үүргийнхэн дагуу Монгол улсын төвийн эрчим хүчний системээс одоо тодорхой хэсгийг нь бол бид нэр дотоодоос эрчим хүчээр хангаж эхэлнэ гэсэн үг. За оюут толгой компани хувьд бүгд дарамт хятад ард улсаас жил бүр 100 мегаваттын цахилгаан эрчим хүчийг импортлж байна. За энэ бол нийт 170 сая ам долларын импорт хийж байна гэсэн үг юм. За тухайн хэмжээ цаашид буурна. За ирэх жил эхний ээлжинд 20 мегаваттын эрчим хүчийг Монголын эрчим хүчний системээс авах боломж бүрдэнэ гэж салбарын сайд тайлбарлаж байна. За харин 2023 онд дулааны цахилгаан станц ашиглалтанд орсон нөхцөлд оюут толгой компаниг дотоодын эрчим хүчний хүйсвэрээр бүрэн хангалттай байх боломж бүрдэнэ гэж үзэж байна.